Бизнес дайнд төрөл үзэгч та бүхэнд үргэлжлүүлээд яг одоо за 10 дугаар хороолт байрлалд МТ колонгийн баруун гарталд байрлах Эфес Пул билиардас үргэлжлэн хорч байна. Тэгэхээр тус хамтлал маань бол монголчуудынхаа эрүүл мэндэд зориулсан таны цаг цаавыг тань зөв болгосон өнгөрүүлэх өнөө цагийн энэ хүү стресстэй нийгэм стрессээ маш богдохон хугацаанд гаргах цагийг зөв болгосон өнгөрүүлэх тань хамгийн том хувийн нэмэр оруулж энэ хүү тав тухтай орчныг бий болгосон байгаа юм шүү. Тэгэхээр ерөөхдөө бол тус хамтлал маань бол нэг их том давуу талуудын хувьд гэх юм бол маш их тав тухтай орчин найз нөхдөрөө хамт олноороо гэр бүлийнхэнтэйгээ за цагийг зөв боловсон өнгөрүүлээд хөвгөлтэй зугаатай өнгөрүүлэх ийм сайхан боломжийг бол тус хамтлал маань олгож байдаг байгаа. За тэгэхээр ерөөхдөө бол бильярдыг бол хэн болгоно мэдэг сүлийн хад бол тоглоом наадах гэхээс илүү тэгэр ерөөхдөө бол дэлхийн хэмжээнд за спорт болгон хөгжүүлсэн байгаа. Тэгэхээр юм түрэн та бүхэнд бас нэг мэдээлэл хүрэхэд ерөөхдөө бол бильярдыг та нэг цаг тавсан тохиолдолд 5 цаг алхсан хэмжээтэй бол тэнцвүүц тийм их одоо хүнээс хүч гарч байдаг гэж байгаа. Тэгэхээр гадаач юм бас хөвтөө орж байна, өвөл цаг ирж байна, хүн болгон найз нөхдөгөө хөдөөлөн бас хөдөө гадаа аялал зугаал гарах за аялал зугаалгаар алхах бас боломж бас багасж эхэлж байгаа шүү. Тэгэхээр та бүхэн бас маш гоё тийм тавтай тогтой орчинд найз нөхдөө гэр бүлийнхэндээ ичсэн цагийг зөв болгосон өнгөрүүлээ дээрэс нь эрчлэх хүчтэй спортоор хичээлхийг хүсэж байгаа бол яг одоо та бүхэн Эфес Пул билиардын газрыг зорим нэрээ тав тухтай орчинд бол цагийг зөв болгосон өнгөрүүлэх ийм сайхан боломжийг бас болгож байгаа юм шүү. Тэгэхээр тус амтлалын бас нэг том ялгарх давуу талыг дурдах юм бол Ази наадам тоглогддож байсан шиндер болон мини ширээнүүд бол байрлалцаг байгаа. Тэгэхээр үзэгч та бүхэн бол ерөөхд Эфес Пул билиардын газрыг бас мэддэг байх тус хамт олон дээр маань бол ерөөхд бол дэлхийн стандартад нийцсэн за дээрэс нь Монголын мөн тамирчид бас энэ дээр бэлтгэл сургуультай базаадаг гэж байгаа. За тэгээд та бүхэн бас нэг сайхан таатай мэдээг дуулгах гэж байна. Энэ хэм бол за яг энгийн ширээнүүдийн хувьд хэм бол цагийн 5000 төгрөгийн үнэлгээ тавьж тоглогддож байгаа. Та 4 цаг тоглосон тохиолдолд 1 цаг танд бэлгэн дүн өнгө тоглох юм сах ихийг олгож байгаа шүү. За тэгээд шиндер болон мийн буюу Азийн наадам тоглогддож байсан ширээнүүдийн хувьд хэм бол цагийн 10000 төгрөгийн үнэлгээтэй. За VIP өрөөнд бас тийм сайхан тав тухтай орчинд халуун хоолоо идээд өөрснөө хүсэн үйлчлэгийг аваад тийм ээ тоглож наадах хүсэж байгаа та бүхэнийг бол VIP өрөөнд цагийн 10000 төгрөгөөр тогтоолж байгаа юм шүү. Тэгэхээр үзэгч та бүхэн бас өвлийн хүйтний өдрүүдэд найз нөхөдтэйгээс их гоё тийм гэр бүлийн хүмүүстэй аль болох цагийг зөв боловсон өнгөрүүлээ. Дээрээс нь дэлхийн стандартчнаас ерөнхийдөө бол спорт болон хөгжилт зүй бильярд тоглохыг хүсэж байгаа бол эхэн үзэгч та бүхнийг бол Эфес Пул билиардын хамт олон маань уурж байгаа маш гоё тийм тав тухтай орчин, дулаахан, тохлог орчин. За бүх төрлийнхөө хүссэн үйлчлэгээнүүдээс нэгэн доороос нь аваад тоглох энэ сайхан боломжтой болж байна. За яг одоо хамтч хаяг байршлыг та бүхэндээ танилцуулах гэж байна. 10 дугаар хороолол байрлах МТ колонгийн баруун гартал Эфес Пул билиард маань байрлаж байгаа юм шүү. Тэр үзэгч та бүхэн бас ерөөдөө орчин бол харж байгаах бөөнөрөө хамт олнороо за алтан байгууллагууд маань ч гэсэн тэр нэг тэмцээн уралдаан зохион байгуулах энэ сайхан боломжтой болж байгаа. Энгийн ширээ маш олонтой. Шинээр бол мини ширээнүүд бас байрладаг байгаа. Мэдээж сайхан спортоор хичээл өгөхээр ам цангаа эндээс бол та бүхэн бүх төрлийн шинийн тийм ээ уух ундаж усүүдэд ч ихсэн авах. Энэ сайхан боломжтой болж байгаа. За ингээд үзэгч та бүхнийг мань Эфес Пул билиардын хамт олон маань уурж байна. Дахин танил хэлэхэд татус хамт олон маань бол таны 4 цаг авсан тохиолдолд 1 цагийг өнгөрөө бэлэглэж тоглох энэ сайхан эрхийг олгож байгаа юм шиг. Ингээд эрхэм үзэгч та бүхнийг Эфес Пул билиардын хамт олон маань уурж байна.